Сайн уу, багшаа. Манай юу марафоны нээлт хэзээ билээ? Сайн уу, Дашка, хичээл нь сайн уу? Манай юу марафоны нээлт 2 сарын 1-нд болно. Чи сурагчиддаа дамжуулчаарай. Давтахгүй. За, ойлголоо. Манай юу марафоны нээлт 2026 оны 2 сарын 1-ний өдөр 12 цагт Өмнөговь аймгийн хүүхдийн ордонд зохион байгуулагдана. Нэрээ нээлтэнд маань Гижигэн сүмгийн хөтлөгч, шинжлэх ухаан судлаач Доржбалам ах маань бэлтгэл тавих байгаа. Мөн дээрэс нь ЕШ-ээр өндөр оноо авсан сурагчид, Харвард их сургуулийн доктор гэх мэтчлэн маш гоё гоё хөтөлбөрүүд та бүхнийг хүлээж байгаа. Мөн нэмээд Идрээ, Эбок гэх мэт маш гоё дуучин артистууд маань ирж байгаа шүү. Ингээд та бүхнийг маш гоё үйл ажиллагаанууд, маш гоё уралдаанууд хүлээж байна. 2 сарын 1-нд юм марафоны нээлтэн дээр уулзцгаая. Okay, let's go.